Өнөөдрийнхөө чимээгт цагийг хамтдаа бүгдээрээ эхлүүлье. За өнөөдрийн чимээгт цагийн сэдв Бурхан авьяас чадвараар дамжуулан ярьдаг гэсэн сэдв байна. За хамтдаа залбираад эхлэе. Аава, бид өнөөдөр таны үгнээс суралцахаар ирлээ. Тэгээд аава, өнөөдөр та өөрийнхөө үгээр бидэнтэй ярьж таны үг биднийг үнэхээр босгон байгуулах болтгоо гэж залбирч байна. Амен. Би өөрийн амьдралдаа юу хийх ёстой юм бол? Миний амьд байгаагийн гол зорилго юу вэ? Бурхан надад зориулсан төлөвлөгөө байдаг юм болов гэж хүмүүс ихэнхдээ гайхшин боддог. Бурхан эдгээр асуултад нэг л арга замаар дамжуулан хариулдаг ба энэ нь бидэнд өгөгдсөн бэлэг авьяас буюу чадвар юм. Түүний бидэнд өгсөн чадвар бэлэг авьяасаар дамжуулан бид өөрсдийн зорилгоо ойлгоход тэр биднийг чиглүүлдэг. Бурханы өгсөн авьяас чадвар буюу бидний нэрлэдгээр авьяас чадвар гэдэг нь амархан бөгөөд их хичээл зүтгэл оролгүйгээр бидний хийж чаддаг зүйлийг хэлдэг. Жишээлбэл маш олон агуу уран бүтээлчид өнгө бодгийг хэрхэн хослуулахаа зүгээр л мэддэг учраас зураг зурах, хөшөө баримл барих, барилга байгууламжийн загварыг гаргах дуртай байдаг. Маш олон хөгжмийн зохиолчдод дууных нь ая толгойд нь байдаг ба зүгээр л тэр аяндаа тохирох дууны үгийг нь олсноор маш сайхан дуунууд бий болдог. Зарим хүнд байглаас заяасан юмыг зохион байгуулах, удирдах чадваруудтай байхад өөр нэгэнд нь зөвлөгөө өгөх, хүмүүст амьдрал, харилцааг нь ялган салгахад туслах авьяас бэлэгтэй байдаг. Бид ямар авьяас чадвартай байх нь хамаагүй. Төрөлхөөс заяасан авьяастай зүйлээ хийхдээ л бид маш их таашаалыг авдаг. Хэрэв та амьдралынхаа зорилгоо сайн мэдэхгүй байгаа бол зүгээр л юунд сайн түүнийгээ хий. Бурхан хичээл зүтгэлийг тань ивэж сонголтыг чинь баталгаажуулахыг та харах болно. Та ямар ч авьяас чадваргүй зүйлээ хийж өөрийнхөө амьдралаа дэмий бүү үрээрээ. Тухайн ажилд ямар ч авьяас чадваргүй хэдий ч ажиллаа хийж буй хүмүүс үнэхээр аз жаргалгүйгээр үл барам түүний эргэн тойрон байгаа хүмүүс бас адилхан байдаг. Харин хүмүүс өөрсдийн байх ёстой газараа байгаа бол ажилдаа дуртай. Тухайн байгууллага болон хамт ажиллаж байгаа хүмүүстэй хүртэл ивэл болдог. Хэрв бид юунд сайн түүнийгээ л хийвэл Бурханы тосолгоогоор түүний оршихуй хүч чадал нь өөрсдийн хичээл зүтгэл ба бэлэг авьяасаа хэрэглэж байгаагаа мэдэж Бурханыг хүндэтгэж бусад хүмүүсийн амьдралд үйлчлэх болно. Тэрээр түүний төлөвлөгөө бидний амьдрал хэрэгжиж буйг мэдүүлэхийн тулд бидэнд амар тайван баяр хөөргийг өгдөг тэрхүү тосолгоогоор дамжуулан Бурхан бидэнтэй ирдэг юм аа. Та юунд сайн байна түүнийгээ л хий. Энэ нь танд өгөгдсөн Бурханы бэлэг юм аа гэсэн байна. За үргэлжлүүлээ сургаалт төгс 16-гийн 9-р ишлэлээс. Хүн замаа зүрхэндээ төлөвлөгч түүний алхааг эзэн чиглүүлгээ гэсэн байна. Амен. Тэгээд өнөөдрийн үг үргэлжлүүлэн та бүхэнтэй ярих болтугай. Тэгээд Бурхан та бүгдийг ивэг.